удвучувань. Хаврцагийн шинэ уран бүтээл. Ийшээ бас уу махи. Заатаха. Ямар амар юм бэ? Тимүүжай. Тиний гин. Намайг нэрийн дутны яаж цаг болоолаач царайг. Йоо. Ай! Машаа! Эксмэстэ! Дисгай! Тогтож болохгүй тогзом. Цоошин нээдний шоу тоглолт Монголын өдөрснөө билээ соёлын төв ордонд 4-р сарын 11-ээс эхлэн өдөр бүр 19 цагаас. Дэгч балицагаа бичсэн байна. Хангай тэний гэрээ бичихгүй юу? Хөөс! Маши! Дэдэ! Ай, удаа батар гай! Хогч! Тогтож болохгүй тоглоом удас 96-62, 96-62. Тавтай морь найзуудаа. Эмоц продакшнаас бүх нийтийг инээлжүүлэх хайныг зарлаж байна. Яна! Имээ! Би таны дайрыг үстэ та зүгээр үү? Чамай зам тавьчихсан баярсандаа ухаарчлаа. Танд баярлалаа. Та өдрийг сайхан өнгөрүүлээ. Яа! Яа! Мутаа миний хөрөнгөч юу? Үгүй ээ. Ахын чамаа ухаарч дотог өгдөө. Цаг тавьсаа гаштай байгаа карат. Баярсандаа ухаарчлаа. Уу танаас нэг нэгээрээ өвхөж байгаа юу илгээ болоод байгаа юм бэ? Уучлаарай зарчигчтай. Зам дээр ямар нэг асуудал гарсан юм шиг байна. Уу яаж вэ? Юу болоод байгаа юм бэ? Яасан бэ? Чишг хүмүүстэй ямар гоё харьцсан ба. Инээм сэглэл мандтугай. Шилдэг номрын төр тоглолтон. Солидин төргөний тайсна 5-р сарын 15-аас эхлэн өндөр бүр 19 цагаас. Эмоц 2 нас хүргэе. Эмоц продакшн үзүүлж байна. Чөөд байт. Би ч бүх юм зориулж байцгаа. Зориулсан шít. Одоо болоо. Надад энэсээ л тийсэл дивчээр алга. Харин чих бодлоо. Яг одоо өөрийн гэсэн бүх юм аваад энэ гэрээс зай. Энд юу вэ? Хагас ирчин. Хараа. Ишаар. Яаж байгаа? Өөрийн гэсэн юм авал зайлх юм сті. Тэнийг шít. Хараа. Хараа. Хариг уучлаарай заяо. Миний буруу. Ичин тэр явлаа. Үгснө хаацгар. Хайраа чаттаа. Хайр бүхнээс хүчтэй. Цоошин инээдвэн шоу тоглолт Монголын үлдэрч нэвлийн соёлын төв ордонд 9-р сарын 22-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Сайн уу? Сайн сайн байна. Би өөрөнгө гэсэн юм авах гэж ирлээ. Ийм олон жилийн дараа юу? Харин чих удаачлаа. Өш. Миний нөгөө фэнс тоглоулагч аваа. Хайр бүхнээс хүчтэй. Хайрлаж хайрлуулж амьдрцгаая. Эмоц. Монголын хамгийн залуу Эмоц Production үзүүлж байна. 4-р сарын 7-ноос эхлэн өдөр бүр 19 цагаас. Ой, коргохтой да. Танилцъя да. Явчаа. Яри, яри, яри. Ой, ой, цаач. Бано, бен. Уучлаарай, уцаа авчих болох уу? Фантам дээр ирээд ав. Аа, за баярлалаа. За. Монголын үлдвэрч нэвлийн соёлын төв ордонд өдөр бүр 19 цагаас. Ой, яс хөөхөт өнөр оцогч. Жоохч гоо. За залгаа яри яри яри. Хамтдаа гэгэлзээ. Цоошин инээдмийн шоу тоглолт. Харилцагуутас 96-62, 96-62. Билетийг тикет цэгэмээс эмоц. Эмоц продакшн үзүүлж байна. Сэмэнэ. Нөгөө хайнаа нөх хайл байгаа тийм ээ. Байгаа. Ахаа нэхнэрээс асуугаад. Оо, байна уу хараа. Нөгөө мэдээлэл гасан дээр ирчихэв гэж. Оо, ямар юм бэ? Юу гэхээр таайлээ. Амьдрал стресс хэрэггүй. Аа тийм. Амьдрал стресс хэрэггүй гэдэг айлхав. Ямар юм бэ? Амьдрал стресс хэрэггүй. Юу гэдэг юм бэ? Амьдрал стресс хэрэггүй. Стресс гэдэг юм уу? Стресс биш ээ. Стресс ягав те. Тим ямар юм бэ тийм? Стресс ягав те. Оюуны ачаад бачуур. Гүй ягав. Уурал бүхэмдэг штэ. Стресс, стресс. Стресс гэдэг юм юм тачаа та. Вэ, энэ чинь дээлээ биш те. Гоц өмгөн штэ энэ. Аяа вэ? Би гатар ярта бид тоо. Байна хараа. Оо, ха. Амьдралд стресс хэрэггүй ш. Амьдралд стресс хэрэггүй. Инээдмийн шоу тоглолт тусгаар тоглолтын ордонд 10-р сарын 14-нөөс эхлэн өдөр бүр 19 цагаас. Байна уу? Хана нөгөө стресстэй юм авсан юм уу? Юу нэ? Стресстэй юм авсан юм уу? Ямар юм авсан нь?
стрессний юм авсан юм уу? Харилцагчдаас 9662 9662 Emotes Production. Emotes Production үзүүлж байна. Битгээ зөргтэй хэл заяо. Замын голоос тийчихгүй шүү. Шууд над Emotes-ын дээр ороод хэлмэдэв. За. 5 дугаар сарын 10-наас эхлэн. Оо, миний хар өрөдсөн үү? Хоёул нэг уузаатах та. Гой мэдээтэй. Өдөр бүр 19 цагаас. Би хэлээч яа. За, байж. Би чамаа салахар шийдсэн. За, юу хэлэх гэж тэрийг урдаа хэл. Би суглаагаар 500 сая төгрөг хоцсон. Эрчүүдийг уучил. Шоу драм. Тусгаар тогтнолын ордонд 5 дугаар сарын 10-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Emotes Production.